Тэгээ би ингээ амар дотор ингэ бичлэг би ижил манай ах ингээд явж байсан байхгүй юу гэсэн чинь явж явах ингээд үгүй манай дүү тэр юмсаа аваад ирээрэй гэсэн юм байхгүй. Маргааш нь болохоор хумсаа аваад ирээ, багшаа ингээ эгчээ наадах хумсаа хуудан дотор хийчээрэй. Маргааш багш авчраарай гэсэн юм аа гэж хэлсэн гинэ. Тэгэхээр би солиороод байгаа юм гэж бодлоо. Тэгэнгүүт манай дүү тэнд угаасаа багш тэгсэн чинь одоо би яах юм бэ гэж бодлоо. Тэгэхээр би тэр хумсаараа багш хумсаар чи багш чи яах юм гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чинь манай багш зүгээр аймар инээдэг юм байна. Тэгээ манай нэг хөдөөний ах би хөдөө дотор амьдардаг, би хотод амьдардаг. Энэ газартаа нам болчих заяа. Таныг гэхэд шууд ингэ зохижвол нам болчихно заяа гэл тэгэхгүй юу гэхээр зохион хийсэн чинь нам болчихсон. Тэгээд хэсгийн хоромын дараа ингээд уулзсан байхгүй юу гэсэн чинь хөөе чи хэн бэ? Манай дүүгийн найз залуунууд чи одоо юуг хуцаад байна чи одоо надын үүдээс ингээд сая саяжингаа гараад гэт тэгнэ тэгэхээр би тэнд зүгээр зайл гэсэн.